Гэрэл ёслолын ордон Улсын спор сургалтын төв Янсай Найрамлимлэг шүд эрүү нүргийн эмх судлалын төв гээд хотын ээзэргэлд байрлаж үйл ажиллагаа явуулж байгаа нийслэлийн өмчт 19 байгууллага объектыг өмчлөх тухай асуудлын эхний хилцүүлгийг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдөд хуралдаанаар одоо хилцэж байна. Нийслэлийн өмч харилцааны газраас гаргасан саналаар гэрэл ёслолын ордон Улсын спор сургалтын төвийг менежментийн хувьчлалаар харин шүд эрүү нүргийн эмх судлалын төв болоод Янсай Найрамлимлэг автобус 3 нийслэлийн өмчт үлдрийн газар болоод хаан уул дүүргийн засаг дарганы тамгын газрын хуучин барилга зэрэг 17 барилгыг шууд тусгасан байгаа юм. Энэ асуудал нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ихэнх тэргүүлэгчэд эсрэг саналтайгаа илэрхийлж ийхүү эсрэг үсэж байла. Оргийн ордон гэдэг бол улс төнгийн 50 жилийн ойгоор Цэдэн бол Платоогийн санаачлагаар зөвлөлт бол улсын бусдгүй тусламжаар баригдсан. Энэ Монголын 2 сая гаруй иргэнд үйлчилж байгаа. Гурван үеийнх нь энд одоо гэр бүлээ бүртгүүлдэг. Энэ Монголын ард түмний энэ гэр бүлийн түүхийг хамтдаа бичдэг. Тэдний төлөө төр нь хүндэтгэлтэйгээр хүлээж авдаг. Амьдралын гал гомдлыг бодраадаг. Ийм гэрэлтэй гэгээтэй сүм бүтээн төрийн үйлчлэгний газар шүү дээ. Уу энийг хөвчл та яах гээд байгаа юм гэж би танаас зөндөө удаа асуул. Энэ чинь та сая ингэ хэлж яхад бол менежментийн хөвчл болох гэж байгаа юм шиг засаг дарга ярьж шүү дээ. Худлаа шүү дээ. Та оруулж ирж байгаа юм чинь нийслэлийн төсөлд мөнгө төвлөрүүлэх гэж. Аа тэгээ энэ чинь үйл ажиллагааны цуг зарах гэж л оруулж ирж байгаа шүү дээ. Тэгээ энийг ингэ зарах ямар шаардлага хэрэгцээ байгаа юм бэ? Энэ дээр нь хүмүүс нэг юм яриад байх юм үний юм уу худлаа юм уу? Ерөнхий төлөвлөгөөний газар дээр энэ нэг тэр Шангрилагийн автомашины зогсоол энтер болсон зург мураг байд ингээд энэ үнэн үү худлаа? Энэ ямар утгаараа ийш яваад байна? Та энийг надад нэг тодорхой хариулт өгөөч. Дараагийн нэг асуудал байна. Энэ усан спорт сургалтын төв гэдэг энэ байгууллагыг болов энэ залуучуудыг бүх нийтийн биеийн тамирыг хөгжүүлэх, бие балдрыг чирэгжүүлэх, усан спортоор хичээлж байгаа хүмүүсийг сургаж дадлагжуулах, иргэдийн чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэх, энэ олон улсын тэмцээнд явах гэж тамирчдыг бэлтгэх, усчин аврагч тусгай мэрэгч болох юм сургалт явуулах, мэргэжлийн гүнзгэрүүлсэн сургалтууд явуулдаг, мэргэжлийн зөвлөгөө өгдөг ийм төшиц газар. Энийг хөвчилчээ тэгээ ямар юмних нь бид нар ийм усан спорт сургалтын асуудлыг ярих юм бэ? Хинтэйгээ ярих юм. Энэ хөвчлөгдөө бол энэ чинь арилжааны чиглэл рүү орчихно шүү дээ. Ашигхай чиглэл рүү явчихно шүү дээ. За тэгээд хөвчлөөс авсан мөнгнүүдийг бол тэр салбаруудад нь зарцуулах юм уу? А нэг бол одоо энэ жилийн төсөв муу байгаагээд янз бүрийн хөрөнгө оруулалттай хийгээд болсон болдог хөрөнгө оруулалтанд оруулаад тэгээд үр дүнгээ зарцуулах юм уу? Бас юуг нь тайлбарлаж өгөөч ээ. 6 сарын 3-ны өдөр 46 сая төгрөгийн алдагдaltaа гэдэг ингээд хувьчлахын тулд хувьчилж алдагдaltaа ажиллуулж ашиггүй ажиллаж байгаа гэж харуулах гэж ингэж оруулж ирж гэнэ үү? Энэ ямар бодлоор ингэж оруулж ирж байна вэ? Зайлшгүй ингэж одоо хувьчлах шаардлага байгаа мó? Өнөөдрийн байдлаар ихэд 76-оноос хойш 39 жилийн түүхэнд 40 орчим мянган хосуудын гэрлэх ёслолын ордны өвлөдлийг хийсэн, баталгаажуулсан давхарцсан тоогоор 3 орчим сая иргэн энэ одоо байгуулгаар үйлчлүүлсэн байт юм ээ. Гэтэл өнөөдөр энэ зарим нэг хариуцлагагүй нөхдүүдийн ажлын орлогоо төлбөрүүлж чадахгүй байгаас болоод одоо энэ хэдэн байгуулгуудаа менежментийн хувьчил гэдэг сайхан нэрээр ингэж одоо хувьчлах мөнгөөр үнэлж болох юм, үнэлж болохгүй юм гэж бас байна шүү дээ. 6 тэрэм төгрөг байтугай 6 тэрэм төгрөгийг хэд дахин үржүүлсэнтэй хэлний одоо үн цэнэ юм. Харин нийслэлийн удирдлагууд хормын ордон ашигтай ажиллаж байгаа ч гэлээ менежментийн хөвчл хийсээр ашигтай ажиллаж үйлчлэгээ нь илүү сайжрна гэж ийхүү тайлбарлаж байгаа маа. Энэ усан басны хөвчлөх асуудлыг болвол ингэж ярьж байгаа шүү. Зүгээр мэдээжэрэг ингээд усан басны бүтнээр нь хөвчлөх юм бол жишээ нь тэр үнэтэй ямар ч үр ашиггүй тэр ажлыг авсан компани бол басна булгаал дээр нь юм барина. Өөр ямар ч арга байхгүй. Тэгэхээр зэрэг бид яаж ийм үгээр зэрэг Тэнд байж байгаа хувь хувьцааны хувийг одоо оператор болох эрхтэй ийм байдлаар хувьчлаа л гэдэг ийм л одоо чиглэл барьж байгаа. Ийм чиглэл барьж байгаа. Яг л бол үр ашигтай болгомоор байна. А зүгээр одоо усан басан чинь миний ойлгож байгаа за би усан басаныг мэдэхгүй байна одоо юу гэдэг нэг одоо байгаа үнэлгээгээр хормын ордон чөлөө 6 тэрбум төгрөг гэж үнэлэгдсэн. 6 тэрбум төгрөгөөр авсан компани хормын ордны үйл ажиллагааг хадгалаад тэгээ ямар үйл ажиллагаа явуулах вэ? Ямар бизнес байх вэ? Тэр ямар ч утгагүй шүү дээ. А харин 6 тэрбумын одоо тодорхой хувийн өх маягаар тэгтээ оператор менежментийн аваад яваа гэвэл ашигтай болгоод ир чадна гэдэг байхгүй. Тэгвэл манай Улаанбаатар хотын хэсэгт ноогдж байгаа хувьцаа хувь нь үн цэнтэй хувьцаа хувь болж өрч байгаа. А тэр Янсай эмнэлгийн тухайд бол та бүхэн мэдж байгаа. Ягч үннийг хэлэхэд одоо та нар очиад харах юм бол хувийн эмнэлгийн үйлчилгээ
Улсын эмнэлгийн үйлчлэл баяр газар тэнгэршиг байна. Та нарыг маш сайн харж байгаа. Ямар улсын эмнэлэг муу менежменттэй, ямар муу үйлчлэл үзүүлж байгааг та нар харж байгаа. Бид үйлчлэгээ сайжруулдаг. Хүн ардынхаа эрүүл мэндийн төлөө чанартай үйлчлэгээ үзүүлдэг гэж байна. Гүр дээрээс нь бүр зориуд одоо бид нар энэ нийслэлийн эрүүл мэндийн үйлчлэгийг олон улсын хэмжээнд жишг тавьж хагаад эрүүл мэндийн аюул жуулчлалыг хөгжүүлэх гэж байна. За, хувийн ордны хувьд бол тэр 46 гэдэг тоо байгаа. Тэр тоо энийг нөгөө анх энэ асуудлыг иргэдийн төлөөлөгчдөд хурд оруулахад 2 сарын дундуур тавьсан материал дээр өнгөрсөн 14 оны хагас жилийн тайлангийн дүнгээр тавьчихсан байна гэдгийг надад хэлсэн. За, сая баланс юм гараа 400 сая төгрөгийн ашигтай ажиллаж байгаа. Тэгэхээр энэ 400 сая төгрөгийг бид нэр заавал нэг ашиггүй ажиллаж байгаа юм ямар нэгэн байдлаар хувьчлая гэсэндээ биш. Менежментийн хувьд бол сайн явж байгаа. Жилдээ 200-аас 400 сая төгрөгийн ашигтай ажиллаж байгаа энэ объектыг бол хувьчлая. Тэгтээ менежментийг нь өгье. Тэгтээ хотод бас хувь нэмрээ оруулаач гэсэн зарчмыг л барих гэж байна л да.